Байгаль орчин аливаа сайд сарын гэрэл Монгол улсад суугаа элчин сайдууд дагуулцлаа. За Унгар, Австрал, Их Британи, Умард Ирландын нэгдсэн Ванд улсаас Монгол улсад суугаа элчин сайдууд. Мөн нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Монгол дахь суурин төлөөлөгчийн орлогч Нашид Асатар болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Сергей Дуордисан нартай уулзлаа. Улсалтаар хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр болон цаашдын хамтын ажиллагааны тухай ярилаа. Байгаль орчин аялал жуулчлалын сайд сарын гэрэл уулзалтаа өглөө 10 цагаас эхэлсэн юм. Тэрээр хамгийн түрүүнд нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Монгол дахь суурин төлөөлөгчийн орлогч Нашид Асатартай уулзаж хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр цаашдын хамтын ажиллагааны тухай ярилцлаа. Нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөр байгаль орчин аялал жуулчлалын яамтай хамтран дээлх төсөл хөтөлбөрүүдэд хэрэгжүүлдэг байна. Уулуурхаан салбар дахь байгаль орчны засаглалыг сайжруулах, тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх, хүн төвтэй ногоон эдийн засгийг хөгжүүлж, ард иргэдийн амжиргааг дээшлүүлэх зорилго чиглэлтэй томоохон болон жижиг төсөл хөтөлбөрүүдийг цаашид үр дүнтэй амжилттай хэрэгжүүлэх ярилаа. Төсөл хөтөлбөрийг орон нутагт хэрэгжүүлж, залуучуудыг хөгжүүлэх чухал шаардлага гарсныг энэ үеэр онцолж Нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Монгол дахь суурин төлөөлөгчийн орлогч Нашид Асатар хэлэхдээ аялал жуулчлалыг хөгжүүлэх, байгаль орчныг хамгаалах чиглэлд хамтын ажиллагаагаа улам сайжруулах хүсэлтэй байгаагаа илэрхийлж, эдгээр асуудлыг засгийн газартаа уламжилж манлайлж ажиллахыг салбарын сайд сарын гэрлээс хүсэж байна юм. Байгаль орчин аялал жуулчлалын яам бол нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хамтын ажиллагаатай чухал салбарын нэг. Нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн зүгээс байгаль орчин аялал жуулчлалын яамтай биологийн төрөл зүйлийн хүрээнд экосистемийн хамгаалал, за уулуурхайн салбар дэх байгаль орчны засаглалыг сайжруулах, за тэр дундаа хүний эрхэд суурилсан арга барилыг нэвтрүүлэх чиглэлээр хамтран ажиллаж байгаа. Мөн уур амьсгалын өөрчлөлт болон хүлэмжийн хин ялгарлыг бууруулах зэрэг чиглэлээр хамтарч ажиллаж байгаа. За бид ногоон эдийн засгийг хөгжүүлэхэд төв нэмрээ оруулахад чиглэж байна. Уур амьсгалын өөрчлөлтийн асуудал бол дэлхийд чухал тооцогдох асуудал. За энэ тал дээр Монгол улсын зүгээс тодорхой хувь нэмрээ оруулж, за ахиц зэрэг гаргаж яваад баяртай байна. Байгаль орчин аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд чухал шийдвэр гаргаж манлайлж ажиллана гэдэгт итгэж байгаагаа сарын гэрэл сайдад илэрхийлж байна. За энэ уулзалтын дараа байгаль орчин аялал жуулчлалын сайд сарын гэрэл дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Сергей Дьордицатай уулзсан юм. Уулзалтын эхэнд Сергей Дьордица дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүсийн захирал Такаши Касэн мэдчилгээг сарын гэрэл сайдад уламжлаад эрүүл мэндийн салбарт нэгт холбоотой ажиллаж байсан нэгдлэр байгаль орчин аялал жуулчлалын салбарт ч мөн хамтарч ажиллана гэдгийг хэлсэн юм. Хүний эрүүл мэндэд шууд холбоотой эрүүл мэндэд зөвгөр нөлөөлж болох бүх асуудлыг шийдвэрлэх тухай ярил агаар уус хөрсийг бохирдуулж байгаа их ус өрчин зүйлийг шийдвэрлэх зэрэг хэд хэдэн асуудлыг энд ярьсан юм а. Мөн агаарын чанарыг хянах цэгүүдийг нэмэгдүүлж нарийн ширхэг тоосон зэр буюу PM2.5-ыг хэмжих төхөөрөмжүүдийг нэмэгдүүлнэ гэдгийг хэллээ. Сергей Дьордица хэлэхдээ Монгол улсын засгийн газар агаарын бохирдлоо 50% бууруулж чадсан. Одоо 80% бууруулахаар ажиллаж байгаа. Бидний зүгээс үүнийг дэмжиж ажиллахаа илэрхийлж байна хэмээн юм а. Монгол улс агаарын бохирдлын тухай биш чанарын асуудал ярьдаг улс болж цэвэр агаартай улс орны тоон шилжнэ гэдэгт итгэж байгаагаа энэ үе хэлж байна юм. Сайд сарын гэрэл дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч Сергей Дьордицатай уулзсны дараа Их Британи улсаас Монгол улсад цугаалчин сайд Филипп Малантай уулзлаа. Аялал жуулчлалын салбарт дэмжлэг туслалцаа үзүүлж хамтран ажиллахыг элчин сайд Филипп Малантай хүслээ. За зэрлэг амтан ургамлын хууль бус худалдаа чиглэлд хамтарч ажиллахаа ярилцсан юм. Англи улс дэлхийн далайн тэнгисийн 30% тусгай хамгаалалтад авах санаачлал өрнүүлж байгаа. За энэ ажлыг дэмжихийг байгаль орчин аялал жуулчлалын сайд сарын гэрлээс хүсэж байна. Мөн байгаль орчин аялал жуулчлалын мэрэгсэн сэтгүүлч бэлтгэх асуудлыг энэ үеэр хөндөж ирсэн юм. Нийгмийн устөрөө социологийн чиглэлээр судалгаа шинжилгээ хийдэг томоохон мэрэгжлийн байгууллага болох